дуулал шаран нэг дүгээр бүлэг найрал дууны удирдаачд утсан хуучин дээр Давидын дуулал. Бурхан, миний хашгирхийг сонсооч, миний залбиралд чих тавиач. Миний зүрх сэтгэл дарамтан дороход газар дэлхийн хязгаараас би таныг дууддаг. Надаас өндөр хатан тийш намайг хөтлөөч. Учир нь та миний хоргодох газар дайсны эсрэг бат бих цамхаг байсаар ирсэн билээ. Өөрийн майханд намайг мөнхөд суулгаач, таны жигүүрийн дор намайг хоргодуулаач. Бурхан, та миний тангаргуудыг сонссон билээ. Та нэрээс тань эмээгчдийн өвийг надад өгсөн. Та хааныг урт наслуулна. Тэрээр олон уюудын турш амьдрна. Тэрээр бурханы өмнө мөнхөд амьдрах болно. Түүнийг хамгаалуулахар хайр энэрэл болно. Үннийг томилоож. Тийхүү өдрө өдрөөр өөрийн тангаргуудыг биелүүлэхийн тулд би таны нэрийг мөнхөд магтан дуулна.